Сайн байцгаана уу та бүхэндээ дээлэн барих дэлгэц зүйтэй цай танилцуулж байна. Хамгийн чанартай, хамгийн сайн цай дэлгэр сүйтэй цай. Дээшээ заяатай дэлхийн монголчуудаа дээдийн дээд бэлэг дэлгэр цайгаа дээжлэн барья. Монгол нутгийн сайхныг санагдуулсан дурсамж дүүрэн сайхан цай. Эх нутгаа сансан сэтгэлийг дэвтэх дэлгэр сайхан цай. Дээшлэн барих дэлгэр сүйтэй цай. Дархлааг дэмжиж, ядаргааг тайлж, цусны эргэлтийг сайжруулж, даралтыг тогтворжуулж, элэг цөөс бөөрний үйл ажиллагаанд сайнаар нөлөөлнө. Дэлгэр цайны найрлаганд ногоон цай, цөл, цөлхөр, бүгтэр арван гурил, цайны хужир, шар будаа, шар тос, нохон хушуу, шимийн сүү бүгд багцсан. Дээшлэн барих дэлгэр сүйтэй цай. Дээшлэн барих дэлгэр цайг захиалгах утас 89394488 918044488 963831228. Дээшлэн барих дэлгэр сүйтэй цай.